Итгэл болоод зам чанараар өсгөхөд нь Христэд итгэгчдэд туслах зорилготой Библиэр хамтдаа 7 оног тутмын Библи судлалын хичээл эхэлж байна. Хэдхэн өрмийн дараа бид бүхэн Том Тэри багштайгаа уулзах болно. Энэ сурал хичээлийг Том багш заа. А гихтээ эхлээд Библийн мэдлэгт тань тус нэмэр болох үс гарын авлага. Үнийн хичээлийн DVD хуулбарыг хэрхэн авч болохыг та бүхэндээ хэлж өгье. Ертөнцийн эзний үгийг судлахад тань хэрэг болох Библи судлалын гарын авлага Библиэр хамтдаа хичээлийн дугаар бүрт бий. Эдгээрх та бүхэн Eagle дундуур зураас DVD-сэг MNS үнэгүй татан авах боломжтой. Гарын авлага бүр 4 хуудастай бөгөөд тухайн 7 өдрийн хичээлийн гол санаанууд холбогдох ишлэлүүд болон уг хичээлээс сурсан хэрэгжүүлэхэд туслах асуултууд бүгд багтсан байгаа. Уг гарын авлагыг сүмдээ бас эсийн бүлэгтэй ч гэсэн ашиглаж болно. Хуулбарыг Eagle дундуур зураас DVD-сэг MNS үнэгүй татаж аваарай. Нэвтрүүлгийнхээ төгсгөлд та бүхний сүнслэг өсөлтөнд туслах энэ хичээлийн DVD хуулбар, гарын авлага, нэмэлт материалуудыг хэрхэн авч болохыг хэлж өгье. Иймд үзэг цаасаа аваад, нэвтрүүлгийн төгсгөл дуг мэдээллийг тэмдэглэхэд та бэлтгээрэй. Ингээд Том Тэри багшийн хичээлийг хамтдаа үзсгээе. Бид нэр дуурайлах гэж ертөнцийн эзний хүсдэг зан чанаруудаас хамгийн чухал нь магадгүй түүний үнэн зөв байдал байх. Бид ховын зан чанараараа Есүс Христтэй адил болохын тулд бүтээгдсэн гэж Библиэд гардаг. Мөн Библиэс үнэн зөв хүнийг ертөнцийн эзэн хэрхэн сайшаан хүндэлдэг болохыг харж байна. Хуучин гэрээний дул номоос жишээ харцгаая. Өө мөнхийн эзэн минь. Таны асарт хэн суух вэ? Хэн таны ариун ууланд амьдрын суух вэ? Үнэн шударгаар явж зөвийг үйлдэн зүрхэндээ үннийг яригч хүн. Тэрээр хэлээрэн гүтгдэггүй. Хөрштөөч мууг үйлдэдгүй. Ант нөхрөөч эсэргүүцэн буруутгадгүй. Ойлгүй хүнийг жигшин хардаг боловч мөнхийн эзнээс эмээгч хүнийг хүндэлдэг юм. Өөрөө хохирсон ч андгай насан няцдаггүй. Мөнгөн хүүтэй зээлүүлдэггүй ба гэмгүй нэгний эсрэг хахуйл авдаггүй. Эдгэрийг үйлдэгч нь хизээч ганхахгүй. Ертөнцийн эзний зан чанаруудаас түүний үнэн зөв бөгөөд бүрэн итгэмжтэй байдлууд Библиэд маш олон удаа давтагдсан байдаг. Есүс Христ шударга бус байдал, худал хуурмгийн тухай олон удаа тодорхой хэлж, муу сүнснүүдийн удирдагч, адгийн моёрийн сүнсийг худал хуурмгийн эцэг гэсэн байдаг. Тэр үеийн шашны удирдагчтай ярилцаж байхдаа Есүс ингэж хэлжээ. Та нарын эцэг моёрийн сүнс. Та нарын хүсэл эцгийнхээ хүслийг гүйцээх. Түүнд үнэн зүйл нэг ч үгүй. Худал ярих нь түүний мөн чанар. Учир нь тэр бол худалч бөгөөд бүх худал хуурмгийн эцэг билээ. Иймээсэл хүн худлаа ярихаараа моёрийн сүнстэй хамгийн адилхан болдог гэдэг үг байдаг юм. Өөрийг нь дагах хүмүүс төгсөн Иесусийн тушаал бол ямар ч тохиолдолд үннийг ярьдаг хүмүүс бай хэмээх тушаал юм. Матай номонд Иесус хэлэхдээ үг чинь ердөө за эсвэл үгүй байг. Эдгэрээс цааш нь бузар муугаас гардаг юм гэж. Харамсалтай нь олон хүн байнга худал ярьж эсвэл их баг хэмжээгээр хуурм эхлэж байдаг. Худал ярих хуурм эхлэхийг ихэнхдээ хэвийн зүйл гэж үздэг ба зарим хүн байх шаардлагатай муу зүйл гэж үзэх нь ч бий. Гэхдээ үнэн зөв байдал үгүй бол итгэл найдвар боломжгүй зүйл болно. Ертөнцийн эзэн ба бидний хоорондох мөн бидний өөр хоорондын гээд бүхэл харилцааны үндэс үнэн зөв дээр тулгуурсан итгэл найдваргүйгээр орших боломжгүй юм. Учир нь ертөнцийн эзэн хизээд үнэн зөв хизээд найдаж болохоор байдаг бөгөөд бидний хизээд итгэж болохоор үнэн зөв хүмүүс болоосаа гэж тэр хүсдэг юм. Энэ хичээлээрээ бид үнний их сурвалж гэж юу болох, үннийг хэрхэн өөрийн болгох, мөн яаж үргэлж үнэн зөв хүмүүс байх талаар үзэх болно. Эхлээд ертөнцийн эзний үнэн зөв байдлын 3 онцлог шинжийг харцгаая. ертөнцийн эзний зан чанарын эдгээр талыг судлахдаа Библиэс мөн адил жишээг олж, өөрийгөө ертөнцийн эзний үнэн дэд зариулах Христэд итгэдэг хүн үүнийг амьдралдаа хэрхэн хуулбарлаж болох тухай үзэх юм аа. Бидний үзэх эхний зарчим нь Библи болон ертөнцийн эзний зан чанарын талаарх бүхэл ойлголтын маань үндэс юм. Цорын ганц бөгөөд жинхэнэ ертөнцийн эзэн бол бүх хүнний их сурвалж. Библиэд цорын ганц ертөнцийн эзэн байдаг ба тэр
ганц ертөнцийн эзэн бол бүх хүний их сурвалж гэж ямарч эргэлзээгүйгээр тодорхой тунх гэлсэн байдаг. Олон бурхад байдаг гэж үздэг эртний соёл заншлууд хүнийг төөргдүүлдэг юм. Эрт үеийн шашны тэр бурхад гуурм мэхлэх, хүмүүст худал хэлэх бүр нэг нэгийн хүртэл хуурдгаараа алдаршиж байлаа. Харин Библи бүхнийг бүтээгч үнэн зөв төдийгүй мөн чанар нь үнэн зөв байдлаар нь тодорхойлогддог цорын ганц ертөнцийн эзний тухай ойлголтыг хамгийн анх танилцуулсан юм. Ярмаах номонд ертөнцийн эзэн тунхаглахтай мөнхийн эзэн бол жинхэнэ ертөнцийн эзэн. Тэр бол амьд ертөнцийн эзэн, үрд мөнхийн хаан гэж. Өөрийнх нь мөн чанар ямар ч худал хуурмаггүй төгс үнэн учраас өөрөө бүхний их сурвалж гэдгээ ертөнцийн эзэн тунхаглаж. Библиэд мөн ингэсэн байдаг. Ертөнцийн эзний хувьд худал хэлэх нь боломжгүй. Библийн энэ баримт ертөнцийн эзэн худал хэлэхгүй байхыг эрхэмлдэг гэгүй. Харин ертөнцийн эзэн худал хэлж хуурмчаар үйлдэж чаддгүй гэсэн үг. Хинтээч хуурмгаар харьцах нь ертөнцийн эзний хувьд боломжгүй юм. Ертөнцийн эзэн үргэлж үнэн зүйлийг л бодож мэдэрч илэрхийлж байдаг. Иймээс зөвхөн тэр л үнэн зүйлийг илчилдэг. Зөвхөн тэр л өвм их алдаагүйгээр үннийг илчилдэг. Хоёр дахь санаа маань эхнийхтэйгээ төстэй боловч ертөнцийн эзний зан чанарыг ойлгоход шин алхам болно. ертөнцийн эзэн өөрөө бүх үнний уг сурвалж өгөөд түүний хувьд худал ярина гэдэг боломжгүй учраас ертөнцийн эзний зан чанар хизээч хуурмаг бус үргэлж үнэн байдаг юм. ертөнцийн эзний хувьд худал хэлэх боломжгүй учраас өөрийнхөө болон бидний зан чанарын талаар ямар нэг зүйлийг илчлэхдээ бас алдаа гаргах боломжгүй юм. ертөнцийн эзэн өөрийгөө үнэн зөвөр хардаг. Мөн бидний үнэн чанарыгч үнээр нь хардаг. Энэ бол хүнийхээс огт өөр зан чанар билээ. Бид бол хязгаарлагдмал бөгөөд төгс бус хүмүүс. Бид үнэнч байх чадвартайч. Санамсаргүйгээр аль эсвэл санаатайгаар буруу зүйл хийх үе байдаг. Зүнч яар маяг тунхаглахтай. Зүрх бол бүхнээс илүү хуурмаг бөгөөд эдгэршгүй өвчтэй хэн түүнийг ойлгож чадах вэ гэж юм. Бид зөвхөн худал хэлээд зогсохгүй. Өөрсдийнхөө мөн чанарыг буруугаар ойлгодог тал бий. Зүрх сэтгэл маань биднийг хуурдаг. Бид өөрөө өөрийгөө хуурдаг. Тэрч бүх хил өөрийгөө хуурч байгаагач мэддэггүй. Харин ертөнцийн эзэн өөрийгөө ч хуурдаггүй, бусдыг ч хуурдаггүй. ертөнцийн эзэн зөв шударга байхыг эрхэмлдэгтэн биш. Харин зөв шударгаас өөрөөр байх боломжгүй гэсэн үг. Үнэн зөв байдал бол түүний мөн чанарын нэг ихэнх хэсэг юм а. Гурав дахь санаа маань өөрийнхөө болон бидний талаарх ертөнцийн эзний төгс мэдлэг болоод хүний худал ярьдаг, өөрсдийгөө мэхэлдэг чадварын ялгааг илчлэх юм. Бид алдаа гаргаж өөрсдийгөө хуурдаг учраас цорын ганц үнэн ертөнцийн эзнийг таних мэдлэгээр төгс үнэн гэж чухам юу болохыг мэдэж чадахгүй. Хүн өөрийн хуурах хандлага гаргадаг нь гадны их сурвалжийн тусалцаагүй бол хүн өөрөө бүрэн төгс үннийг олж мэдэх чадваргүй гэсэн үг лээ. Энэ утгаараа ертөнцийн эзний мөн чанар хүний талаар тэр юу мэдэрч боддог тухай. Үннийг ертөнцийн эзэн өөрөө л илчлэхгүй бол үрд нууцлагдмал байна. Энэ тухай Библиэс хэдэн жишээ харцгаая. Есүс өөрийнхөө тухай би бол зам, үнэн, амь мөн. Хэнч надаар дамжилгүйгээр эцэгт минь хүрэхгүй гэж юм. Есүс Христ өөрийгөө цорын ганц жинхэнэ ертөнцийн эзний цорын ганц хүү гэж тунхаглаж. Үүгээр нь тэр өөрийгөө хүний дүрээр ирсэн ертөнцийн эзний үнэн гэдгийг хэлж юм. Есүс тэр үеийнхээ хүмүүст өөрийнхөө хэн болох тухай маш олон нотлогыг харуулсан боловч олон хүн түүний үнэн гэрчлэлд итгээгүй юм. Тэд ихэвчлэн Есүсийг ертөнцийн эзний зарлаг, сайн багш, гайхамшигт бүтээгч зэрэгээр баталдаг байсан ч өөрийнхөө тухай ертөнцийн эзний цорын ганц хүү хэмээн Есүсийн хэлснэг ухаарах чадваргүй байжээ. Энэ бүхэн Есүст тийм ч сонирн байсангүй. Мөн Есүс хэлэхдээ ертөнцийн эзэн тухайн хүнд өөрөө ойлгож өгөхгүй бол үннийг мэдхийг хүссэн хинч мэдэж чадахгүй гэсэн юм. Йоган номонд Есүс ингэж хэлсэн байдаг. Намайг илгээсэн ертөнцийн эзэн эцэг татгаас нааш хинч над руу ирж чадахгүй гэж. Өөрөөр хэлбэл хинч өөрийн санаагаар ертөнцийн эзний бүрэн төгс үннийг олж мэдэж чадахгүй гэсэн үг юм. ертөнцийн эзний зан чанарын бүх үннийг илчлэх цорын ганц их сурвалж бол ертөнцийн эзэн өөрөө юм аа.
Хичээлийн эхний хэсэгтээ ертөнцийн эзэн бол бүх хүний их сурвалж. Түүний зан чанар хизээч хуурмаг бус үргэлж үнэн зөв байдаг. Мөн чухам юу үнэн болохыг цорын ганц үнэн ертөнцийн эзэн дээр эрэлгүйгээр мэдэж чадахгүй гэдгийг сурсан. Одоо ертөнцийн эзний зан чанарын талаар сурсан зүйлээ өөрийн үннийг бидэнд ойлгуулахар түүний сонгосон арга замыг харахад хэрэглээ. Библи бол ертөнцийн эзний үнний бичмэл их сурвалж. Иймд ертөнцийн эзэн үнэн зөв болохыг бид мэдсэн учраас түүний хэлсэн үгийн хувьд ч адил зарчим үйлчлэнэ. Одоо ихний зарчмыг харцгаая. Библи бол ертөнцийн эзэн ба хүний зан чанарын талаарх цорын ганц жинхэнэ ертөнцийн эзний бичмэл их сурвалж. Библийн мөн чанар болон үнний тухайд ертөнцийн эзний зан чанарыг хэрхэн тусгаж байгааг нь ойлгоход туслах бичээсийн хэд хэдэн хэсгийг дарааллаар нь авч үзье. Ром 15-ын 4-т төлөөлөгч Пойл бидэнд бичээс нь эрт үед бичигдсэн бөгөөд бидэнд зааж сургахын тулд бичигдсэн юм гэж. ертөнцийн эзэн бидэнд юун тухай заахыг хүсэвэ? Аз жаргалтай амьдрах тухай юу? Амжилтанд хүрэх тухай юу? Түүний ивэлийг хэрхэн хүртэх тухай юу? Төлөөлөгч Пойл Тимотед бичсэн 2 дугаар загталтаа энэ асуултын хариуг өгсөн байдаг. Бичээс бүр ертөнцийн эзний амьлуулснаар байгаа бөгөөд заахад, зэмлэхэд, залруулахад, зөв шударгад сургахад тустай юм гэж. Зэмлэх гэдэг нь энэ ишлэлд Пойлийн тэмдэглэсэн залруулах, зөв шударгад сургах зорилгоор буруу зүйлтэй тулах гэсэн үг. Библи бол ертөнцийн эзний зан чанарын илчлэл учраас бидэнд өөрсдийн зан чанардах алдааг олж харж, түүний зан чанартай улам адил болгон өөрчлөгдөх чигийг олоход тусалдаг юм а. Эдгэр болон Библийн бусад хэсгээс бид ертөнцийн эзэн өөрийн үннийг бидний сайн сайхны төлөө бидэнд ойлгуулсан гэдгийг харж болно. Ингэснээр бид түүнд таалагддаг зөв зан чанартай болох боломжтой юм. Библи бол ертөнцийн эзний үгийн тэмдэглэл тул ертөнцийн эзэн хэрхэн үнэн шиг Библи бас үнэн юм. Библийн агуулгын их сурвалж нь ертөнцийн эзэн. Тиймээс Библи бидний талаарх ертөнцийн эзний жинхэнэ мэдрэмж, жинхэнэ бодол, мөн өөрийнх нь жинхэнэ мөн чанарыг илчлэн харуулдаг. Энэ бол бидний үзэх хоёр дахь. Библи хизээч хуурмаг бус, үргэлж үнэн байдаг хэмээх зарчим. Бичээстэй маш энгийнээр ингэж хэлсэн байдаг. ертөнцийн эзний үг бүр үннийг баталдаг. Есүс баримтлагдахаас өмнө цэцэрлэгт гуйн ярьж байхдаа мөнхийн уулзах эцэгтэн эгэлж ирээнээр ийн хэлсэн юм. Таны үг бол үнэн билээ. ертөнцийн эзэн зөвхөн үннийг л ярьдаг учраас түүний үгийн тэмдэглэл болох Библи худал байж таарахгүй. Хэрвээ бичигдсэн зүйлд үнэн бус зүйл байвал ертөнцийн эзэн үнэн зөв байх боломжгүй. Тиймээс ертөнцийн эзний зан чанарыг бичгээр илэрхийлсэн Библич мөн үнэн юм а. Бид хэрхэн амьдрах тухай Библиэд гардаг заавар бүрт итгэж болно. Цорын ганц үнэн ертөнцийн эзэн дээр ирээгүй цагтаа бид бүрэн төгс үннийг мэдэж чадахгүй гэдэг бол 3 дахь зарчим байна. Библийн хувьд ч энэ нь мөн үнэн юм. Үүнийг дараах байдлаар хэлье. Бид цорын ганц үнэн ертөнцийн эзэн дээр ирэхгүйгээр Библийн бүх үннийг мэдэх боломжгүй. Библи хүн төрлөختний хэлээр бичгдсэн учраас Есүс Христийн тухай хэлсэн зүйлсийг нь бараг хүмбэр ойлгож чадна. Гэхдээ бичээсийн бүх үнэн хүмбэрт илэрхэ буюу гарцаагүй ойлгомжтой байдаггүй. Заримдаа бид Библид бичгдсэн зүйлсийг ертөнцийг үзэх үзлээр өөрийнхөө үзэл бодлоороо ойлгох нь бий. Хүний зарим нэг зам байдал хизээд буруу гэсэн Библийн хүндхэн эсгүүдийг уншаад бид тухайн утгаас нь арай өөрөөр ойлгож өөрчлөхийг хүсдэг. Ийм алдааг хийж болохгүйг сануулж төлөөлөгч Петр ингэж хэлсэн байдаг. Бичээсийн ямар ч зөгнөл зүнчийн өөрийнх нь тайлбар биш үлээ. Учир нь нэг ч зөгнөл хизээч хүний хүслээр хийгдээгүй. Харин ариун сүнсээр хөтлөгдсөн хүмүүс ертөнцийн эзний үгийг айлдсан юм гэж. Мөн зарим үед бид Библийг ямар нэг шашны эсвэл философийн ойлголттой холч утгах маягаар уншихыг хүсдэг. Гэвч Библи бол эдгээрээс илүү дээгүүрт байхаар эдгээртэй хутгалдан зохиогчийнх нь зорилгоос өөр зүйл үүсгэхгүй байхаар зохиогдсон юм. Төлөөлөгч Пойл үнээс сэрэмжлүүлж ингэж хэлж байна. Хэнийг нь та нарыг Христийн дагуу биш. Энэ дэлхийн үндсэн зарчмууд хүний уламжлалын дагуух гүн ухаан болон хоосон мэхлэлтээр олзлох вий химэн сэрэмжлэх түн гэж. Зарим хүн ертөнцийн эзний үгийг ойлгодгүй шалтгаан нь тэдний гэм Есүсийн үнэн Библиэд их үгсийг ойлгоход нь саад болдогт байгаа юм. Үндэ гэм бол хүмүүс бичээсийг ойлгодгүй хамгийн том шалтгаан билээ. Төлөөлөгч Пойл Ромчуудад бичсэн захидалда
ертөнцийн эзэн байдаг гэдгийг үгүйсгдэг хүмүүсийн тухай хэлэхдээ энэ санааг дурдсан байдаг. Тэд түүнийг ертөнцийн эзэн хэмээн хүндэлсэн ч үгүй, талархал өргөсөн ч үгүй. Харин тэд бодол санаандаа хоосорч, мунхаг зүрх сэтгэл нь харанхуй болжээ гэж. Мөн түншлэн зарим хүн тэдний хамгийн том дайсан болох Адгийн Муйорийн сүнс нүдийг нь сохолж, Библийн үнэн утгыг ойлгуулдгүй учраас үннийг ухаарч чаддгүй. 2-р Коринфийн 4-3-4 дэх Пөл бичгтээ хэрв бидний сайн мэдээ нууцлагдсан бол мөхөж буй хүмүүсийн төлөө нууцлагдсан хэрэг. ертөнцийн эзний дүр төрх болох Христийн яруу алдрын сайн мэдээний гэрлийг харуулахгүй гэж үл итгэгчдийн бодол санааг энэ дэлхийн бурхан сохолжээ гэж. Бид ертөнцийн эзний зан чанар дах үнний 3 талыг нэгтэлж, уг талууд Библийн шинж чанарт хэрхэн тусдгийг үзлээ. Одоо эдгээр 3 талыг өөрсдийн амьдралд хэрхэн хэрэгжүүлж болохыг харцгаая. Библ судлалын зорилго бол зүгээр л юм сурах биш. Их мэдлэгийн төлөө мэдлэг олж авахч биш. Харин хувь хүний өөрчлөлт байдаг. ертөнцийн эзэн үгээрээ дамжуулан зан чанараа бидэнд илчлэн харуулсан нь биднийг өөрчлөх үр нөлөөтэй учраас тэр билээ. Тиймээс эхний зарчмыг одоо хэрэгжүүлье. Миний зан чанар ертөнцийн эзний зан чанарын тухай үннийг харуулах их сурвалж болж чадна. ертөнцийн эзэн биднийг Есүс Христийн адил ёс суртахуунтай болгохоор төлөвлөсөн. Төлөөлөгч Пөл Ром номонд ертөнцийн эзэн биднийг гэмээс аврахын тулд яагаад Есүс Христийг илгээж амийн золиососон учрыг өгүүлжээ. Энд бид түүний хүүгийн дүр төрхтэй адил болохын тулд болсон юм. Төлөөлөгч Пөл өөрийн амьдралаар жишээлэн ингэж урамшуулсан байдаг. Би мөн Христийг дуурайдаг шиг намайг дуурайцгаа гэж. ертөнцийн эзэн хүнийг бүтээхдээ өөрийн дүр төрхөөр бүтээсэн нь хүмүүс бид түүний ёс суртахууны чанаруудыг тусган харуулах ёстой гэсэн үг. Харин ертөнцийн эзний ёс суртахууны чанарыг тусгах чадвар маань гэм буюу ёс суртахуунгүй байдлаар сэвдсэн юм. Ариун сүнсийг өөрсдөрөө дамжуулан амьдруулсан цагтаал бид жинхнээсээ ертөнцийн эзний зан чанарыг эзэмшиж чадна. Үнэн шударга байх нь Есүсийн адил зан чанартай хүн болохын чухал тал. Үнэнгүй ёс суртахуун байж болохгүй. Та заримдаа худал хэлж бусдыг хуурдгуу. Ийм зүйл хийдэг ямар ч хүн өөрийгөө ертөнцийн эзний хүн хэмээн нэрлэж болохгүй гэж бичээст байдаг. Христэд итгэгчдийн хувьд Христийг мэддгэн харуулах дээд зэргийн шалгуур бол үний юм. ертөнцийн эзэн биднийг үргэлж үннийг хэлдэг хүмүүс байгаасаа гэж хүсдгийг мэдэх нь ийм хүн болоход хангалттай биш. Мэднэ гэдэг хангалтгүй. Есүс Христ бидэнд мэдлэгээс илүү өгөхийн тулд ирсэн юм. Үнэхээр үннээр амьдардаг хүн болохыг хүсдэг нэгнийг тэр жинхэнэ хүч чадлаараа хангадаг. Загламай дээрх Есүсийн үйл хэргийн улмаас та худал хуурмаг бус харин үннээр амьдардаг хүн болж чадна. Үргэлж үннийг хэлж ямарваа байдлаар худал хэлэхгүй байхыг зорих нь Христтэй улам адил зан чанартай болох чухал алхам юм. Хуучин гэрээний сургаал үгс номонд ийм үг бий. Хүнд байдаг хэрэгтэй зүйл нь нинжин сэтгэл бөгөөд худалч байснаас ядуу байсан нь дээр гэж. Есүс Христ үнний төлөө өөрийгөө зориулсан. Мөнгө төгрөг алдар нэрийн хойноос хөөдгүй ядуу хүн байсан гэж бичээс сургадаг. Түүний зан чанар нь мөнхийн улсдах эцгийнхтэйгэн яг адил байлаа. Хэн нэгэн Есүс Христийг аврагчаа хэмээн хүлээн авахаараа бүх худал хуурмгаас холдож түүнтэй адил болж эхэлдэг юм аа. Бивээдээ бүх худал хэл. Учир нь та нар хуучин хүнээ муу зуршлийнх нь хамт орхиж, бүтээгчийнхээ дүр төрхийн дагуу үнний мэдлэгээр шинчлэгдэж байдаг шин хүн болсон билээ. Үннээр амьдардаг хүн болох гэж зорихгүйгээр бид Есүсийг жинхнээс нь дагаж, түүний адил болж чадахгүй. ертөнцийн эзэн бол үнний их эзэн учраас тэр бидний дотоод мөн чанараас ийм чанарыг шаардаж байдаг. Харин бид өөрсдөө үүнд хүрч чадахгүй тул Есүс Христэд өөрийгөө зориулах нь үннээр амьдардаг жинхэнэ хүн болох эхний алхам юм. Библи ингэсэн байдаг. Хайр, инэрл ба үнэн нь Есүс Христээр дамжин биелсэн билээ. Мөнхийн амьдралд хөдөлдөг үнэнд Христгүйгээр хүрч болохгүй тул түүнийг эхэлж мэдлгүйгээр бид бүрэн төгс үннээр явдаг хүмүүс болж чадахгүй. Үнийг санангаа ертөнцийн эзэн болон Библийн талаарх 3 дахь зарчмыг амьдралдаа хэрэгжүүлцгээе. Цорын ганц жинхэнэ ертөнцийн эзнийг мэдхгүйгээр үнэн зөв хүн болж чадахгүй. Есүс Христ их эзнийхэн адил болж үнэн зөв хүн болохын тулд та эхлээд түүнтэй хувиараан танилцж, ертөнцийн эзний адил ухамсарлаж сэтгэж сурахын тулд сэтгэл оюунаа өөрчлүүлэхээр түүнээс гуйх хэрэгтэй. Хизээч худал хэлдэггүй. Үргэлжийн үнэн байдаг цорын ганц ертөнцийн эзэн түүний
үнний сүнсэл таныг үнэхээр үнэн зөв хүн болоход тусалж чадна. ертөнцийн эзнийг таних мэднэ гэдэг бол үнэхээр хүссэн хүн бүрийн хийж чадах энгийн зүйл билээ. Энэ бүхэн Есүс Христийг бидний үлдсэн гэмийн төлөө загламай дээр амийн өгсөн ертөнцийн эзний хүү мөн химээ хүлэн авахаас эхэлдэг юм а. ертөнцийн эзэн хүн төрлөختнийг үнэхээр хайрлсан учраас цорын ганц хүүгээ өгсөн. Энгэснээр түүнд итгэх чинч мөхгүй харин мөнх амьдралтай болно. Бидний гэмийн төлөөх Есүсийн үхэл биднийг аврахын тулд хийсэн бүх зүйл нь бишээ. 3 хоног булшинд байсныхаа дараа өөрийгөө үнэн болохыг батлахын тулд Есүс Христ үхлээс амилсан. Бичээсийн дагуу Христ бидний гэмийн төлөө үхэж оршуулгдсан бөгөөд бичээсийн дагуу 3 дахь өдрөө тэр амьлуулгдсан билээ. Бид ертөнцийн эзэнт хандан гуйхдаа их эзэн Есүс Христ бол түүний цорын ганц хүү гэдэгт итгэдэгэн хүлэн зөвшөөрч тэр бидний гэмийн төлөө нас барж үхлээс дахин амьдсан гэдэгт итгэж байгаагаан тунхаглал бол бид мөнх амьдралыг хүлэн авах болно. Гэхдээ зөвхөн ийм үгсийг хэлэх нь хангалтгүй. Энэ бүхэн үнэн бөгөөд ертөнцийн эзний үнэнд дулгууртай байснаар амьдрал маань өөрчлөгдөн гэдэгт итгэж байгаан бид чин сэтгэлээсээ хэлэх хэрэгтэй. Их эзэн Есүс Христийг хүлэн авсан шигэ түүнтэй нэгдэж амьдар. ертөнцийн эзний үгийг судалгаацны хэрэг болох Библийн судлалын гарь явуулга Библийн хамтдаа хичээлийн дугаар бүртгэе. Энэ 7 өдрийн гарь явуулгыг Игэл Томдуур зураас ТВ-ийн менэс үзүүлэлт нь боломжтой. Гарь явуулга бүр 4 хуудастай бөгөөд тухайн 7 өдрийн хичээлийн гол санаанууд, холбогдох ишлэлүүд болон бүх хичээлээр сурсан хэрэгжүүлэхэд туслах асуултууд бүгд бүрэн багтсан байгаа. Энэхүү гарь явуулгыг сүмдээ бас эсийн бүлэгтээ ч гэсэн ашиглаж болно. Гарийн олгуудыг Игэл Томдуур зураас ТВ-ийн менэс үнэгүй татаж авч болохыг санаарай. Хэрвээ та өөрийн Библиэр хамтдаа нэвтрүүлгийн зарим хэсгийг үзэж чадаагүй бол Игэл Дундуур зураас ТВ-с цаг маягаар орж Монгол эсвэл Англи хэлээр нэвтрүүлгээ бүрэн ихээр нь үзэх боломжтой. Үүний тулд бүртгүүлэх шаардлагагүй бөгөөд зүгээр л Библийн судлал гэсэн хэсгээс хичээлээ сонгоод үз. Мон бид бүхэн ертөнцийн эзний зан чанар ба хүний өссөн хэмээх 10 хэсэгт энэхүү цувралыг DVD болгон танд өгөхийг хүсэж байна. Энэхүү 10 хэсэгт цуврал 2 DVD бичигдсэн бөгөөд эхний DVD дээр 1-5 дугаар хичээл, 2 дахь DVD дээр 6-10 дугаар хичээл бүгд багтсан байгаа. Мөн DVD тус бүр дээр хичээл бүрийн гарын авлага болон сүнсний өсөлтөнд тань тусдаа бусад нэмэлт материалууд бий. Эдгээр DVD хуваарь болон сүм эсийн бүлгээрээ Библийг гүнзгийрүүлэн судлахад ашиглах бүрэн боломжтой. Бүгд DVD фототын авгаар үсгэн бол Игэл телевизэн 44-38 амуудсаар холбогдно. DVD-ийн үнийг дуул тавны хандварг. Эдгээр DVD-г хэрхэн авч болохыг танд утсаар зөвлөх болно. Eagle Broadcasting компани бүтээл Эмон сангийн вэнд итгэсэн Библиэр хамтны нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарыг үзэгчдэнд хүргэе.